хүмүүшүүдээ. Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-ийн 6 дахь заалт, 28 дугаар зүйлийн 28.5, 28.8 дахь хэсэг, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-гийн 3, 26-гийн 5 дахь хэсэг заасныг болон Монгол Улсын Их Хурлын гаргалсан намын бүлгээс 2023 оны 10 дугаар сарын 17-ны өдөр ирүүлсэн саналыг тус тус үндэслэн сонгогчийн нэрсийн жагсаалт бүрдэлхийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж төрийн байгуулалтын байнгын ороо 2023 оны 10 дугаар сарын 18-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Улсын хурлын гишүүн бүх төрлийн бүрэв дөржийг сонгогчдын нэрсийн жагсаалт бүрдэлхийн хяналт дэд хорооны бүрэлдэхүүнээс чөлөөлж Улсын хурлын гишүүн Жамбын Батсуурыг тус дэд хорооны бүрэлдэхүүнд оруулахыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 81.8% саналаар дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаа тогтоолын төсөлд хилцэх үед Улсын хурлын гишүүн Б бүрэв дөрж сонгогчийн нэрсийн жагсаалт бүрдэлхийн хяналтын дэд хорооны даргаыг сонгох талаар Улсын хурлын гишүүн Жэс Кватер иргэний бүрдлээр суурилсан сонгогчийн бүрдлийг хөгжүүлэхэд Улсын бүрдлийн ерөнхий газартай хамтран ажиллах талаар санал хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ сонгогчийн нэрсийн жагсаалт бүрдэлхийн хяналтын дэд хорооны бүрдэлдгүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг баталчихыг хүсье. Баярлалаа.